Логикийн бодлогыг бодохдоо эмх зэгцтэй, зөв дараалалтай сэтгэж олдог юм шүү хүүхдүүдээ. Та бүхэн бодлогынхаа хариуг олоод олсон хариултаа тайлбарлаж чаддаг байх хэрэгтэй. Дасгал 1-ийг хамтдаа ажиллацгаая. Шар шувууг сумны чиглэлийн дагуу эргүүлбэл асуултын тэмдгийн оронд аль хариу тохирох вэ? Дасгал 2. Мөр болон багны дагуу цифр давцахгүйгээр 1-ээс 5 хүртэлх тоонуудыг байрлуулан бичцгээе. Одоо бүрэн болсон хүснэгтийнхаа мөр багныг сайтар шалгая. 1-ээс 5 хүртэлх тоонууд давцахгүй байрласан байх ёстой. Дасгал 3. Хүүхдүүд та бүхэн ам дөрвөлжин цаас аваад түүнийг яг голоор нь нуглаад дахиад голоор нь нэг нуглаарай. 2 удаа нуглаарай. Одоо зурагт үзүүлсэнийг хараад нугалж хайчилбал ямар дүрс үүсхийг олцгоё. Нугалсан цаасан дээрээ тухайн үүсгэсэн дүрсийг зураарай. Дасгал 4-ийг хамтдаа ажиллацгаая. Доорх зурагнуудад бүгдээр нэг ижил зүйлийг илэрхийлж байна. Энэ нь юу юм бол хүүхдүүдээ? Өөрийнхөө үгээр тайлбарлаарай. Дасгал 5. Зурагт үзүүлсэн 4 цамхгийн хамгийн өндрийг шар өнгөөр, хамгийн намхныг бор өнгөөр, шараас бага зэрэг намхан цамхгийг хөх өнгөөр, зөвхөн бор цамхгаас л өндөр цамхгийг улаан өнгөөр тус удаарай. Дасгал 6. Хурдан явдаг шидэт гутал шулан мэмээгийн шүүрнээс хурдан. Шулан мэмээгийн шүүр нисдэг хивснээс хурдан бол эдгээрийн аль нь хамгийн хурдан бэ? Дасгал 7. Олон цэцэгтэй ваарыг хөх. Цөөн цэцэгтэйг нь ногоон. Нэг цэцэгтэй ваарыг улаан өнгөөр, огт цэцэггүй ваарыг шар өнгөөр будаарай. Дараах өгүүлбэрүүдийг зургийг хараад алдааг нь засаарай. Зурганд алдаа байна уу? Өгүүлбэрт алдаа байна уу? Сайн сонсоорой, бас сайн ажиглаарай. Алтан намар айлчлан ирэхэд амтан бүхэн баясан цэнгэж өмнө зүгээс усны шууд цэнгэг нуурандаа эргэн ирдэг. Цонхны дэрэгдэх модноос навчис хийсэн унаж явган хүний замаар шаргалтан хөөрөх нь аргагүй л хавар ирж байг сануулна.
Дасгал 9. Амьтны хүрээлэнд сармагчин олно уу? Амьтан олно уу? Ойд гацуур олно уу? Мод олно уу? Голын усанд цурхай олно уу? Загас олно уу? Театрт үзэгч олно уу? Хүмүүс олно уу? Аялалд явхад чамд хэрэг болох 5 зүйлийг дараах зургуудаас сонгоорой. Мөн яагаад тэдгээрийг сонгосноо өөрийн үгээрээ тайлбарлаарай. Дараах зурагт байгаа юмсыг зураасаар 4 бүлэг болгож хуваагаарай хүүхдүүдээ. Яагаад ингэж хувааснаа өөрийн үгээрээ тайлбарлаарай.